Сайн байцгаана уу гэдэг. За өнөөдрийнхөө хичээлээр бид нэр шин чанараа цааш нь үргэлжлүүлээд хоёр бодлого одно. За тэгээд нийлбэр олдог томьёон дээр ажиллана. За энэ бодлогын хөлбөрийг уншаарай. А4 нэмэх нь А8, А нэмэх нь А2, нэмэх нь А6, 16 тэнцүү 224 байх. Арифметик хүрээрээс эхний 19 гишүүний нийлбэрийг байна. Энэ нийлбэртэй бодлого орж ирж байна. За энэ дээр чанар хэрэглэгдэнэ. Давхар юу хэрэглэгдэх юм бэ? За тэр хөлбөрөө харна. За тодорхой нэгэн хэдэн гишүүн өгөгдсөн. Тэрнийхээ шин чанарыг сайн анзаарч хараа. За энэ хөлбөрөө сайн маш. А4, А8, А12, А16 гэж байна. Энэхээ шин чанарыг сайн 4, 16, 8, 12 нийлбэр ямар байхаар шинжтэй юм бэ? За тэгвэл энэ дээр ямар шин чанар ашиглах вэ гэдгийг энэ шин ороод харах жишээ. За энэ хүснэгтэн дээр нэлээд сайн ажиллаж сураарай гэж хэлэх гээд байгаа. За өмнөх хичээлүүд дээр гэрээ. За бид нар өмнөх хичээлдэр энэ чанаруудаа ашигласан. За одоо энэ бид нар ямар чанар үлдсэн байна вэ гэхээр юу дугааруудын нийлбэр тэнцүү гишүүдийн нийлбэр харгалзан тэнцүү. Адны хоёр дугаарынхын гишүүн нийлбэр харгалзан тэнцүү бол тэдгээр гишүүдийн нийлбэр тэнцүү гэдэг энийг ашиглах юм. За тэгвэл энэ томьёо ашиглах. Нөгөө талаас юу ашиглах нь? Нийлбэр ол гэсэн учраас энэ томьёо ашиглах нэ гэж. За энэ томьёог ашиглах нь энэ томьёо хоёр нийлбэр олдог хоёр томьёог ашиглана. За тэр шин чанараа харсан бол бодлогуудаа хийж эхэлнэ. За энэ дээр нэмэх нэг энэ дээр нэмэх нь M дээр нэмэх нь К дээр нэмэх нь үед AM AN-ийн нийлбэр AK AT-ийн нийлбэр тэнцүү байх ёстой гэдэг томьёог ашиглана. За эндээс ямар бэ вэ гэхээр A4 16 A8 12 тэнцүү. За тэнцүү гэдгээс ямар байх нь вэ гэхээр энэ хоёр нийлбэр хоёулаа адилхан гэсэн үг. Тэгвэл 2 A4 дээр нэмэх нь A16-тай тэнцүү юм аа. Энэ нийлбэр 2 дахин орсонтой адилхан гэсэн үг байна шүү дээ. За энэ 224 байхад A4 дээр нэмэх нь A16 112-тай тэнцүү бол 2 туулдаад. За энэ маань юутай тэнцүү гэхээр A1 дээр нэмэх нь A12-тай тэнцүү. A1 дээр нэмэх нь A12-тай тэнцүү. За тэгвэл бид нар S19-ийг олно гэсэн. S19-ийг олно гэдэг маань юу хэрэглэх вэ гэхээр нэгдүгээр гишүүн ба юугаар олдог үлээ. Нэгдүгээр гишүүн ба эцсийн гишүүнээр олдог томьёо. Энэ томьёо хийж чинь. Одоо бид нар энэ томьёон дээр ажиллах гэсэн үг байна шүү. Ажиллаж байгаа хоёр томьёо маань энэ хоёр томьёо олж байгаа. Тэр хоёр томьёо ашиглаж бид нар юу хийж болно гэсэн. За тэгвэл 19-р S19-р 9 гишүүний нийлбэр олно гэдэг маань A1 дээр нэмэх нь A19-ийг 2 туваагаад 19-ээр үржүүлнэ гэсэн. N-ээр үржүүлнэ. Тэгвэл A1 дээр A19-ийг нэмсэн нийлбэр ямар байх ёстой вэ? A4 дээр A16-ыг нэмсэн нийлбэртэй тэнцүү байх ёстой. Тэгэх юм бол энэ нийлбэр маань 112 болсон байх юм. 112.
112. За тэгвэл 112-ыг 2 дуугаад 19-ээр үржүүлнэ гэдэг маань 56-ыг 19-ээр үржүүлээд 1064 буюу энэ. За энэ томьёог сайн мэдэхгүйгээр ганц энэ нөхцөл өгсөн тохиолдолд S19-ыг олно гэдэг бол бас нэлээд хүндрэлтэй асуудал болно. Тийм учраас одоо энэ чанарыг маш сайн мэдчихсэн тохиолдолд энэ чанарыг маш сайн мэдчихсэн тохиолдолд бид нар яаж ийм гэдэг бодлогыг маш хялбархнаар шийдэж чадчихна гэсэн үг байна. Энэ томьёог. Тэр томьёог сайн мэдсэний үндсэн дээрээс бид нар энэ бодлогыг сайн бодож чадах нэ гэж хэлсэн. За тэгээ бодлого бодоход ер нь ямар нэгэн томьёо тодорхойлолт маш их хэрэгтэй. Түүнийг одоо маш их сайн чийжилсэн тохиолдолд бол бодлогыг өөртөө зовлон байхгүйгээр бодно гэсэн юм өгүүлбэр. За энэ дараагийн дахиад саяын чанар ажиглагдана. Юу гэсэн өгүүлбэр вэ нөхөр энэ? За 4 ба 15-2-ын хооронд орш бөгөөд эдгээртэй хамт 6 гишүүнтэй арифметик прогресс үүсэх 4 тоо болгож. Энэ 4 15-2-ын дунд ямар тоонууд байх ёстой вэ гэхээр 4 ширхэг тоо байх нь ингээд 6 ширхэг гишүүнтэй дарааллын дундлын 2 гишүүн болоо гэсэн юм өгүүлбэр. За энэ шат тесттэй 572 дугаар бодлого энэ сонгох тесттэй. За энэ дээр бас л мөн ажил юугаар хэрэглэх вэ гэхээр томьёогоо нөгөө томьёогоо тийм энэ томьёог хэрэглэх гэдэг ах шиг байна гэж ойлгож штэ. За тэр томьёогоо ашиглаад бодлого гэдэг авах гэж байна гэж. За бодлогоо бодлоо. За энэ хоёр тооны дунд орчих 4 гишүүнийг A2, A3, A4, A5 гэж тэмдэглээд за нөгөө хоёр чанар ашиглана. Гишүүдийн нийлбэр тэнцүү үйл дугааруудын нийлбэр тэнцүү үйл гишүүдийн нийлбэр тэнцүү гэдэг томьёог ашиглах юм бол яах нь 15 дээр 14 5 дээр 4-ийг нэмсэн нийлбэр A1 дээр нэмэх нь 6, A2 дээр нэмэх нь 5, A3 дээр нэмэх нь 4 энэ чанар бол бий. За энэ A1 дээр нэмэх нь 6 нь бол хэд вэ? 19. A2 дээр 5-ыг нэмэх A5-ыг нэмэхэд бас 19 гарах ёстой юм. За тэгвэл энэ урдлынхаас 4 15 2 мэлж байгаа юм болоос ямар нэг авах нь вэ? 4 2 дээр нэмэх нь 5 дээр 15 байх хэрэгтэй. Энэ 6 дугаар гишүүн. А6 дугаар гишүүн. Ерөнхий гишүүний томьёогоор бичиж штэ. А1 дээр нэмэх нь 5 дээр тэнцүү 15 байх хэрэгтэй. За эндээс хуваар нь ямар юм ялгуур нь ямар юм гарч ирж байгаа юм бэ? 11-ийг хуваах нь 5 гэсэн ялгарт. За тэгээ нэгдүгээр гишүүн нэгдүгээр гишүүн дээр ялгуураа нэмнэ 5-ны 31. За ингээд томьёонуудаа ашиглаад биччихнэ. Ингээд 10-ын моторхаагаар хуваагдах тохиолдолд 6.2, 8.4, 10.6, 12.8 буюу ямар хариу байх нь? Хариу байх нь. За энэ гол зүйл нь бол бас л энэ чанараа ашиглах. Энэ чанараа ашиглах. Ийм бодлого хэрэглэдэг. За ингээд бид нар одоо юу ашиглах вэ гэхээр нийлбэрийн томьёог ашиглах. За нийлбэрийн томьёог ашиглах бодлого руугаа орцгоё одоо. За нийлбэрийн томьёог бид нар хаана яаж ашиглах вэ? За энэ бид нар юу авсан байна гэхээр
За нэг сонгох тест хийчих. За тэгээд нийлбэр олох юм дээр ерөнхийдөө нөхөх тест гоцоо юм. Ажил арай дээр. За томьёого эхний шатнд томьёого ашиглах байдлаар 573 шар номны буюу цэнхэр номны шар номны дугаараар тавигдсан байна 573. Эхний гишүүн 4 ба сүүлчийн гишүүн 60 байх арифметик прогрессийн гишүүдийн нийлбэр 1280 бол түүний гишүүдийн тоо аль нь вэ гэсэн. За ер нь бодлогон дээр ийм төрлийн бодлого зөв ингэж тоочж өгсөн тохиолдолд бол нэг зүйлийг олсноор бусад бүх элементүүдийг олж авна. А нэг N мэдэгдсэн тохиолдолд D, N, A, N, S за бүгдийн нэг дараа олох боломжтой. За тэгээ нийлбэр өгөгдсөн учраас нийлбэрийн томьёо бичээ. За энэ эхний гишүүн дүрсглийн гишүүнээр орсон нийлбэрийн томьёо. Энэ нэгдүгээр гишүүн ялгуураар өгөгдсөн нийлбэрийн томьёо. За 1-4 AN 60 SN 1280. За энэ тохиолдолд бидний үзсэн байна уу? За тэр хараа. А нэг дээр нэмэх нь А хуваахан 2 үржигдэх нь N гэдэг том юм дээр. N олох нь. Дөрөв дээр нэмэх нь 60 хуваахан 2 тэнцүү 1280. Г нь 40. Энэ яасан бэ нөх гэдэг 40 гишүүнтэй дараалал байсан баг. За 40 гишүүнтэй дараалал боёо. Юу вэ? Хариу. Би хариу. За өмнө нөгөө тодорхойлолт юун дээр ашиглаж ирсэн 1000 гишүүн дотор 11 хуваагддаг та хэд байх вэ гэсэн асуултаа бодлого бид нар бодсон шүү дээ. Өмнөх хичээл төрүүлчих эхний хичээл дээр. За тэгвэл одоо бид нар яасан гэхээр 1000 2 дахь 1000 дотор эхний 1000 дотор нь 11 хуваагддаг та хэд вэ гэдгийг олцсон. Одоо 2 дахь 1000 дотор 13 хуваагддаг тоонуудын нийлбэрийг олгосон. Ийм бодлого гарч ирсэн байна. 2 дахь 1000 гишүүн дотор 13 хуваагддаг. За тэгвэл 1000 гишүүн дотор 13 хуваагддаг тав бид нар тооныг юу 1000-га 13 хуваагаад бүхэл хэсэг олдог зөвлөлтөөр бүхэл хэсгийг авдаг тэр чанараар олж болно. За бас прогрессээр шилжүүлээд олж болно. Адилхан. За тэгвэл 1000 гишүүний ардлын 1000 дараагийн 1000 учраас 1001-ээс эхэлнэ дугаар. За тэгвэл хамгийн ихний дугаартай дугаарт харуулцах тоо 13 хуваагддаг юм уу юу гэдгийг сайн шалгая. За 2000 дотор 13 хуваагддаг тоо 1001-ийг 13 дугаар 77 гарч. За тэгвэл хамгийн нэгдүгээр гишүүн 13 хуваагддаг 2000 дотор хамгийн нэгдүгээр гишүүн ямар тоо вэ нөхдөр 1001 гэсэн тоо. Тэгвэл энэ яасан гэхээр 13 хуваагддаг тоо учраас дандаа 13 их байх ёстой өмнөх гишүүнээсээ. Тийм учраас D нь 13, A1 нь 1001 арифметик прогресс үүсгэх ёстой. За 1000 гишүүн дотор 1001-ээс эхлүүлээд 2000 хүртэл гишүүн дотор. Тэнд 1000 гишүүн байгаа, тэрийг 13 байгаа 76 гишүүн. 13 хуваагддаг 76 гишүүн байна. Тэгвэл А76 буюу 76-д хамгийн сүүлийн гишүүнийг олчиж болно. А1 D2 мэдсэн учраас А76-г олж болно. За А76-г олсон юм чинь одоо S76 өөрөлд тэр 76 гишүүнийг олж болно гэсэн. Дараагийн маань гишүүд 13-аар ялгаатай байх нь шүү дээ. Нэгдүгээрх нь ямар юм байх нь гэхээр юу үсэх нь? А1 нь
1001 байгаа юм чинь А2 нь 1014 байх гэсэн үг байна. За энэ тоонуудын нийлбэрийг хэд олоод байна гэсэн. А2 нь 1000 А27 юм. За эдгээр тоонуудыг нэмэхэд хэд гарах юм бэ? Тэгээ А3 А76 хүртэл үргэлжлэнэ гэсэн үг байна шүү. За тэгвэл S76 гэдэг юм. Нэгдүгээр гишүүн мэдэгдсэн 76 дугаар гишүүн мэдэгдсэн. За тийм учраас бид нэр олоход хэд гарсан байх нь. Сүүлийн 1000 гишүүн дотор 13 хуваагддаг тоо 113,126 нийлбэр нь. Эдгээр тоонуудын нийлбэр нь 113,126 байх нэ гэсэн юм. За одоо тэгвэл бид нар прогресс гэдэг маань юунд хэрэглэх юм бэ? Тэгштгэл болоход нэлээд хэрэглэх байх нь. Тэгштгэл. За энэ тэгштгэл маань ямар юм бэ? Дандаа сандгаа тоонуудын нийлбэр байна. Энэ эцсийн гишүүн бол мэдэгдээгүй. Энэ X хэдгээр ямар гишүүн байх юм бэ? Энэ гишүүнд ямар тоо харгалзах юм бэ гэдгийг олох хэрэгтэй байна. 625. За энэ маань ямар юм харагдаж байна вэ гэхээр нэг өмнөх гишүүнээсээ дандаа тогтмол 2 гэсэн тоогоор илүү учраас энэ арифметик прогресс байна гэсэн юм олж харах нь шүү дээ. За тэгж олж харж чадсанаар бид нар ямар юм бэ гэхээр бодолтой хийчих. Хийхэд амархан болно гэсэн. За A1 нь нэгдээ тэнцүү, D нь хоёртой тэнцүү байх. Арифметик прогресс байна. AN зүгээр гишүүн нь X-тэй тэнцүү. Тэгвэл энэ гишүүдийн тоо маань эхний гишүүн эцсийн гишүүний нийлбэрийг хоёр хуваасантай тэнцүү байх хэрэгтэй. Хэдэн гишүүн байх вэ гэдэг. За одоо бид нар яасан гэхээр A1, AN, N-гээр гишүүн мэдсэн учраас энэ нийлбэр олоход бол амархан байна. S-ийн тэнцүү A1 нэмэх нь AN хуваахан 2 үлдсэний нэг юм байгаа. Нэгдүгээр гишүүн 1, N-гээр гишүүн X хуваахан 2. За гишүүдийнх нь тоо нэг дээр нэмэх нь X-ийг хуваахан 2 авах хэрэгтэй. Нөгөө Gauss-ийн алгоритм яриад байсан тэрнтэй адилхан шүү дээ. Нэгээс 10 хүртэлх тоог нэг дээр 10-ыг нэмээд 2 хуваахад 5 хуваахад гардаг гэж. За ингээд 625. Энд 625-тай тэнцүү авах хэрэгтэй. За энийг 4-өөр үзүүлээд X дээр нэмэх нь 150 буюу X тэнцүү 49. За тэгвэл энэ юу? X энэ дугаар дээр байгаа гишүүн 49 байсан байх нэ гэж ойлгож байна. За одоо энэ хэлбэрхэн бодлого. За энийг маш уртаа бодноо. 1-ээс 1000-ийн хооронд орших 3 хуваагддаг тоо. 100-ийн хооронд оршдог. За энэ бол амархан олдох нь шүү. 3 давтагдсан. 3 хуваагддаг тоо гэдэг маань 3-аас эхлээд явна гэсэн. 3, 6, 9 гэсэн дараа. 3 хуваагддаг тоонуудын нийлбэр. За энийг бол олж чадж байгаа учраас. За 3-т үл хуваагддаг тоонуудын нийлбэр гэж. За энийг бол бид нар дөрөв-дөрөвчийн хичээлүүд дээр нэлээд ийм дасгад ажилласан учраас энийг ерөнхийдөө та нарт бие дааж ажиллахад болно. Эхний энэ бодлогыг бодсон учраас. За дараагийн бодлого тэгштгэл. За энэ бас ерөнхийдөө амархан тэгштгэл байгаа. Гэхдээ бас хэлбэр ийм болохдоор зэрэг жижигхэн бодох маягтай байж магадгүй гэж үзэж ин тэгштгэлийг сонгож авсан. За энэ бас юун дээр оршиж байгаа. Ерөнхийдөө энэ сонгох хариугүй тестүүд бол ихэнхдээ нөхөх тестүүд дотроос бодлогыг авсан шүү гэдгийг сайн анзаарч хаана юу вэ гэдгийг олж хараарай.
За бодлолтуудыг хийсэн. X-ний нэгийг хаалтны өмнө гаргачихтаар энэ X-с асган 1, X-с асган 2, X-с асган 3-ын энэ гишүүдийн нийлбэр гарч ирж байгаа. X-с асган 1, X-с асган 2, X-с асган 3 гэсэн энэ гишүүдийн нийлбэр. За одоо энэ яаж яах вэ гэхээр нэгдүгээр гишүүн X-с асган 1, энэ дөрөв гишүүн 1-тэй тэнцүү байх. Ийм прогресс үүсэх. Нэг нэгээр буураа явцсан. Тэгээ нэгтэй тэнцүү. А1 нь X-с асган 1, А энэ 1 байх. Арифметик прогресс үүссэн. За тэгвэл одоо энэ доторх нийлбэрийг л олчих юм бол энийг X-ний нэгээр үржүүлээд олдчихно гэсэн үг байна шүү. За нэгдүгээр гишүүн, нэмдүгээр гишүүн, хоёр дугаар. За гишүүдийн маань тоо X-с асган 1 ширэхгүй байх. X-с асган 1 ширхэг. Ширхэгийн тоо. N-с асган 1, X-с асган 1 ширхэг. За дээрээс нэгүүд нь устна X устдад X-с асган 1, 2-ны 1 тэнцүү. Эндээс X тэнцүү. Тэгвэл 7. X тэнцүү 7 гэсэн хариулт. X тэнцүү 7. X энэ X-үүдийн оронд 7 байхад энэ нийлбэр хэд гардаг байх нь? 3-таа тэнцүү гардаг байх нь гэсэн. Ийм ойлголт байна. За энэ хэлбэрхэн бодлого учраас гайгүй байна. За энэ бодлогон дээр гол анзаарах юм юу вэ нөхдөд ингэж байна. Нэгдүгээр гишүүн хасах 5. За тэгээд дундаа нэг 10 гэсэн тоо мэдгэсэн. Энэ хамгийн эцсийн гишүүн 15 мэдгэсэн. За тэгээд энэ А1, А2 хүндлэхэн А-ийн дараагийн тоо бол 10. Өөрөөр хэлбэл хэддүгээр гишүүн 10 хэддүгээр гишүүн маань гэсэн үг үгтэй. А-ийн дээр нэмэх нь 1-р гишүүн. А-ийн дээр нэмэх нь 2-р гишүүн В1 байна гэсэн үг. Энэ. За тэгээ энийг одоо дугаарлаж явахыг бол сайн анзаарч харж чадах юм бол энэ бодлого бол гайгүй бодогдно. Хамаахан бодогдно. Гэсэн арифметик прогрессийн гишүүдийн нийлбэр нь 325 бол N-ийг болно гэж. Дугаарыг бол. Мөн N дээр нэмэх нь M дүгээр гишүүнийг хэдтэй тэнцүү вэ гэсэн ийм асуулт байна. За энэ бас юуны бодлого. Тестийн нөхөх тестэн дээр байгаа. Цэнхэр тестийн нөхөх тестэн дээр. За одоо тэгвэл бид нар эндээс шинэ юу үүсгэж. Нэгдүгээр гишүүн 5-таа тэнцүү, хасах 5-таа тэнцүү. Хоёрдугаар гишүүн А1-тэй тэнцүү. Гуравдугаар гишүүн А2-тай тэнцүү гэдэг ийм шинэ дараалал үүсгэхдээ юу ах нь? А1 дээр нэмэх нь нэгдүгээр гишүүн нь А1-тэй тэнцүү. Ингээд. А1 дээр нэмэх нь хоёрдугаар гишүүн нь 10-таа тэнцүү. За гээд энэ венүүдээ бас А1-ээр илэрхийлж чинь, А-гаар илэрхийлж чинь. Тэгэхээр юу? 15 гэдэг тоо маань А1 дээр нэмэх нь 2, нэмэх нь N дээр нэмэх нь 1. Энэ дугаар гишүүн 15-таа тэнцүү байна гэсэн үг. За энийг л одоо маш сайн энэ бол бас нэлийн тийм хүн төөрөлдүүлж магадгүйгээр бодлого байгаа. Энийгээ сайн анзаарч хараарай. За тэгвэл одоо бид нар эндээс яасан гэхээр энэ 3 тоогоо нэлийн сайн ашиглана. Энэ 3 тоогоо. Энэ нэгдүгээр гишүүн бол хасах 5. Энэ юутай вэ? А-N дээр нэмэх нь 2-р гишүүн бол 10. 10. За юу? А-N дээр нэмэх нь 3-р гишүүн 15-таа тэнцүү гэдэг. За энэ зөв тогтлуудаа нэлийн сайн харж энэ 3 тоон дээр тоогоо ашиглаж N-ийг олох юм боломжтой. За энэ дээр нэмэх нь 2 гэдэг маань яг үгтэй. Энтэй тэнцүү байна. А энэ дээр нэмэх нь 2, нэмэх нь энэ дээр нэмэх нь 1-р гишүүн маань энтэй тэнцүү. За энэ хоёр маань нэг нь 15, нэг нь 10-таа тэнцүү учраас эндээс шууд хэлбэрчлээд бодно. А 5 хагас нь гаргаад 15.
аршин гарга 20. Одоо энэ дээд гэсэн гişүүд үржүүр байгаа учраас хооронд нь харьцуулж болно. Энэ хоёр дугаараа хооронд нь харьцуулж. За хооронд нь харьцуулах юм бол 15-ыг 20 хуваагаад 3-4. За дээшээгээ хороолт нь m дээр нэмэх нь 1-ийг хуваах нь m дээр нэмэх нь n нэмэх нь 2. За эндээс m-ийг олох юм бол ямар юм болох вэ гэхээр m нь 2 3n дээр нэмэх нь 2 тал хэвчээ бол. За тэгээ энэ юугаас ашиглаж бид нар юм хийж байгаа. Энэ нөхцөл. Тэгээс ашиг. Хэвчээ. За одоо гişүүдийн маань та ямар хөө байгаа гэхээр ийм ширхэг гişүүтэй дараалал байгаа. M нэмэх нь 3 нэмэх нь 2 дээр 1 нэмээд 3. За энэний маань нийлбэр байна. 1-р гişүү А1, 2-р гişүү хамгийн сүүлийн гişүү маань энэ хас 5 15 хуваахан 2. За гişүүдийн маань дугаар энэ дээр нэмэх нь энэ гişүүд төгсгөлийн гişүүд байх нь шүү. Тэрийгээ сайн. За тэгээ энэ хоёр дээр бол утга мэдчихэж байгаа учраас нэг нь 5, нэг нь 15 гэдэг утга мэдчихэж байгаа учраас тэрийг хийж чадах нь байна гэсэн үг. Тэгээ 325 тэнцүү. За энэ 5 утга гарна. Бидийнх нь 500. За тэгээ хэлбэрчлээ хуваацсан. Энийг 325-ыг 2-оор үржүүлнэ. Энэ 5 гарна. Хуваагаад энд. Гүйл 10 гэсэн үг. Энд 10 гарна 10 хуваа. 650-ыг 10 хуваагаад 65. За эндээс гарч байгаа гаралт маань энэ. Нөгөө M-ийнхээ оронд энэ. Энд байгаа M-ийнхээ оронд тавьсан тавилт чинь дарж. Энийг авчирч энэ тавьсан. За энэ бодлого маш сайн хараад ав. За тэгээ эндээс m нь 15, n 15, m нь 47 гэж гарсан учраас бид нар юуг олж чадах нь вэ гэхээр 62 дугаар гишүү олох нь байна. За 62 дугаар гишүү гэдэг маань олж чадна. 1-р гишүүн дээгээрээ. За тэгвэл am дээр нэмэх нь 2 49 дугаар гишүүн гарч ирнэ. Ингээ бид нар 19 дугаар гишүүн 49 дугаар гишүүн олдсноор бид нар юуг олж чадж гэнэ үгтэй дээг олж чадж гэнэ. Д нь 16-ны 5. Тэгээ А62 тэнцүү гэдэг юм. Тэгээ А62 дугаар гишүүн нь 16-ны 225 байна гинэ.